Ер нь бол хор тавдар гэдэг өвчин бол манай улсын хэмжээнд зүрх судасны өвчнөд дараа 2 дугаарт орж байгаа. А хор тавдрыг ер нь онцлогоо бол жилдээ 6000 гаруй хүн одоо онцлогдож 25% нь үүний 25% нь одоо мөнх хүсийг бас үзэж байна. Тэгэхээр энэ аюултай хөнөөлтөө өвчнөөс хамгаалахын тулд бид жил тутмаар зэрэглэл гүйцэтгэлд орж хавдрын одоо маркерийн үзүүлж тодруулж яхан зөв. Ер нь хор тавдар гэдэг өвчин дөрвөн шаттай явагддаг юм. Тэгэхээр эхний 1-2 дугаар үе шат гэдэг бол хавдрын маркер өндөр гараад эхлэх үе. Энийг эрт илрүүлж чадах юм бол бид энэ өвчнөөр дэмжлэгээ хийгээд эрүүл бол бүрэн боломжгүй. А энүүнд бол амьдлэж тус болно гэдэг итгэж найдаж болно. Хор тавдар сэргийлэх амьдлын бүтээгдэхүүнүүдийн олон эрдэмтэд олон орны одоо судлаач судалж үзсэн байдаг. Үүнд одоо насаараа одоо судалгаа хийсэн Японы эрдэмт Сугиура гэж эрдэмтэн ер нь олон одоо бүтээгдэхүүн дээр бодис дээр судалгаа хийсний эцэст ер амьдлын бол хамгийн одоо үр дүнтэй сайн бүтээгдэхүүн юм байна гэдгийг тодруулж одоо тодорхойлсон байдгийг. Тэгэхээр амьдлын гэж бүтээгдэхүүн ягаад хор тавдар сэргийлдэг юм гэхээр энэ бүтээгдэхүүн бол үрд жимсний үрэн дагуулдаг. Ялангуяа бүүсний үр, шангаасны үр, энтоорын үр, алимны үр гэд үр жимснүүдийн хэмжээг агуулдаг юм бүтээгдэхүүн. Тэгэхээр энэ бүтээгдэхүүнийг маш их өргөн амьдрал ахуйдаа хэрэглэдэг Кунзагийн ард түмэр хор тавдраар өвчлөдөггүй гэдгийг дэлхийд тогтоосон үзсэн судалсан. Тэгэхээр манай одоо ард түмэн бид бүхэн энэ үрд жимсийг одоо бүрэн хэрэглэдэггүй бүтээгдэхүүнүүдийг дандаа боловсруулж хэрэглэдэг болсон учраас эдгээр амьдлын хэмжээ бас дутагдaltaй байдаг. Одоо энэ жимсний өрүүдэд одоо өрийн хүчлүүд нь тэр эсийн хяналтгүй өсөлтөөс сэргийлдэг. Аа мөн энэ хүчил нь хүний бие махбодтой хүчлэлэг орчныг сааруулдаг. Энэ утгаараа ер нь одоо хор тавдрыг үржих өсөх, хор тавдраар өвчлөх боломжийг саатуулдаг учраас амьдлын болвол одоо энэ талаараа бол хор тавдраа сэргийлэх бүрэн боломжтой юм бүтээгдэхүүн. Дэлхийн нэгдэр хор тавдар тэмцэх энэ өдрийг тохиолдуулж та бүхэнд уриад хэлэхэд ер нь бол хор тавдраас сэргийлэхийн тулд тэр хор тавдрын маркер гэдэг шинжилгээг хор тавдрын одоо үүд гардаг гаж уур гэж шинжилгээг лабораторид өгч тодорхой жил болгон үзүүлж явах хэрэгтэй. Хоёрдугаар нь дэлхийн олон улсын эрдэмтдийн ер нь дүгнж үзэж байгаагаар амьдлын бие 17 гэдэг бол бид хор тавдраас хамгаалах сэргийлэхийн тулд өвчлөхгүй байхын тулд энэ бүтээгдэхүүн сайн хамгаалт болж өгдөг гэдгийг бас санах хэрэгтэй гэж хэлмээр байна. Ингээд та бүхэн хор тавдраас өвчлөхгүй тулд сар удирал жил тутмынхаа үр зэргийл гүйцэтгэлд орж тэр хавдрын маркер уургийн тодорхойлолж хор зуршлуудаа орхиод тэгээ эрүүлэх урд удаа наслахыг та бүхэнд өрөөё.